Barla World Mongolia компанид технологийн бүтээгдэхүүний мэрэгчлэгээр ажилладаг. За Barla World компанида 9 жил гаруй ажиллаж байгаа. За өнөөдөр тэгээд би томилтоор явах гэж байна. Мөнгөө аймгийн 3-р тисэн нарийн сухатын уурхаар харилцагчийнхаа талбар руу явах гэж байна. За ингээд хамтдаа явцгаая. За би тэгээд Өмнөгой аймгийн Далан Задгал сум дээр явж байна. Тэгээ одоо болохоор бид гурван тис сум мак гэдэг нэг нарийн сухатын уурхаа руу явж байна. Тэгээд нарийн сухатын уурхаа маань эндээс 300 гаруй км. За тэгээд Монгол хэдтэй хилээс бол 57 км оршдог. Тэгээд бид хэд манай компани энэ жил Cutting Mindstar Edge гэдэг шинэ технологийн системийг нэвтрүүлж байгаа. Тэгээд макийн уурхаа маань болохоор Монголдо төдийгүй Евроазиа та хамгийн анхны хэрэглэгч болоод тэгээ өнөөдрөөс манай систем маань ашиглалтанд орох гээд тэгээд бид хэд явж гээ. А өдөр очиод макийнхантайгаа уулзаад яг систем маань хэрхэн ажиллаж байгааг харна. Тэгээ энэ систем нь катинг техникүүд за кат нон кат гэмаагу кат машинуудынхаа бүтээлийг болон ерөнхий мэдээллийг юм хяндаг юм cloud based юм интернет цорилсан шийдэл байгаа. Тэгээд тийм учраас одоо макийн удирдлагууд тий одоо ашиглах хүмүүс нь хотоос ч гэсэн одоо техникээ шууд real time-аар бол харах боломжтой. Тэгээд бүтээлийн том том машинуудын даацын мэдээлэл за өнөөдөр хэдэн тон хийх гэж байгаа, ямар зорилго тавьсан, одоо яг ямар одоо бүтээл гаргацсан байгаа вэ гэдгийг нь бол шууд харах боломжтой. Ийм шийдэл аа. Ер нь ал хөдөө маш их явдаг. Ялангуяа хавраас намрын үйлрэлт яг нөө сезоны үеэр болсон дөөдөө явдаг. Цаг агаар ямар ч нөхцөл бас уурхаар уу зам дээр очиж ажилладаг. За манайх технологийн газар маань бас катинг технологийн шийдлээс гаднаас Trimble гэд GPS технологиор дэлгэц эргүүлдэг компани бас дилер учраас Trimble-ийн шийдлүүдээ бас замын барилгын төсөл дээр хэрэгжүүлэх гэдэг бас нэлээд хөдөө явдаг. Тэгээд нэг тийм хүнд бол санагддгүй. Тэгээд манай гэр бүлийн хүмүүс маань болохоор бас ижил төстэй мэрэгчлэлтэй учраас тэгээд нэг нэгээгээ сайн ажлын бол сайн ойлгож дэмжиж байдаг. За бид нар нарийн сухатын уурхаа дээр ирчихсэн байна. Тэгээд манай CAD Meister системийн ухсралт маань ерөөхдөө дууссан. Тэгээд одоо болохоор CAD-ийн мэрэгчлэлтэн маань манай технологийн инженерүүд ухсралтын ажлаа шалгаад тэгээд ерөөхдөө систем маань ажиллахад бэлэн болсон байна. Бид хэд нарийн сухатын уурхаа дээр ирчихсэн. Одоо удирдлах хяналтын өрөөнд ороод ирэх зогссон байна. Тэгээд түрүүн нөгөө нэг машин дээр систем ухсарж байгаа карсан те тэгээд одоо яг эж систем ухсарсан машинуудаа техникүүд болохоор энэ платформоор ханих боломжтой. Тэгээд энэ дээр болохоор яг машиныхаа одоо хаана явж байгаа, ямар бүтээл хийж байгааг real time буюу шууд тэгээд маш өндөр наривчлалтаар харах боломжтой. Trucks loaded there were loaded by another digger than 9504. And that's the exception here. Одоо энэ dump truck-ууд маань яг энэ бүсээс ямар excavator дээр очилт хийлгээд хааш нарж хасгсан байх гэдэг нь эндээс харагдаж байна. Тэнгүүт энэ манай систем суурилгдсан хоёр dump excavator маань энд нэг нь байхад яг хамгийн их очилт хийлгэсэн нь энд байна шүү дээ. Okay. Above target. We will ингээд хөдөө томилтоос ирлээ. Өмнөгой аймгийн Нарийн Сухатын уурхаа руу яваад CAD Meister Edge системийнхээ нээлтийг хийчихээд ирлээ. За ингээд ажиллаад харсан. Алан тоглох гээд ирсэн байна. За чөлөөт цагаа болохоор ерөнхийдөө гэр бүлийнхэнтэйгээ өнгөрүүлдэг. Тэгээд манай ажилнаг их тарддаг болохоор чөлөөт цаг их гарддаг. Тэгээд ажлынхантайгаа бас идэвхтэй бас чөлөөт цаг өнгөрүүлдэг. Би болохоор өөрөө йогт явах туфтаа. Тэгээд мөн дуулах хоббитай. Тэгээд ажлынхантайгаа бас уулан далахдаг. Тэгээд ер нь бол гэж идэвхтэй л өнгөрөх туфтаа да. За би ингээд одоо зал руу гарлаа.
ингээд надтай хамт байсан баярлалаа. Баяртай. Barlow World, Mongolia.